Гамшигаас урьдчилан сэргийлэх зөвлөмж, шуурга. Хүчтэй цасан болон шорон шурганы үеийн хариу арга хэмжээ. Цасан болон шорон шурганаас урьдчилан сэргийлэх аргад суралцах, бэлтгэл бэлэн байдлаа хангах, мэдлэгтэй болох зорилготой. Цасан шуурганы тухай ерөнхий ойлголт, шорон шуурганы тухай ерөнхий ойлголт, тоон статистик мэдээ, урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ, хэрхэн хариу арга хэмжээ авах вэ? Агарын хэвтэй чиглэлийн хөдөлгөөнийг салхи гин. Хүчтэй салхи гэдэг нь салхины хурд 16 м/сек, түүнээс их 3 цагаас дээш хугацаагаар үргэлжлэх агаарын урсгалыг хэлнэ. Хүчтэй цасан шуурга гэдэг нь салхины хурд 16 м/сек ба түүнээс илүү алсын бараа 2000 м-с бага болж 3 цаг ба түүнээс дээш хугацаагаар цасаар шуурах цаг агаарын үзэгдлийг хэлнэ. Хүчтэй шороо шуурга 18 м/сек түүнээс дээш хүчтэй салхины улмаас элс шороо их хэмжээгээр агаарт хүрэн үзэгдэх орчин хязгаарлаж эрс мутах агаар мандлын үзэгдлийг хэлнэ. Цасан болон шорон шуурганы улмаас үүсэж болзошгүй аюулаас хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Мөн шуурганы өмнө ямар арга хэмжээ авах талаар дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцсан уу? Цаг агаарын гамшигт болон аюулт үзэгдлийн урьдчилан сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээ дохиог хэвлэл мэдээллийн хэрэгсэл, мэдээллийн бусад их сурвалжаас тогтмол хүлээн авч, бусдад дамжуулах айл хотлороо хамтран бэлтгэл байдлыг хангах. Тэнгэрийн байдал, үүл, салхины чиг, мал амьтны хөдөлгөөн арын шиг шинжих гэх мэт цаг агаарыг таних мэдэх ардын уламжлалт арга ухаанаас хүүхэд залуучуудад өвлүүлэх. Аюулт үзэгдлийн үед өөрийн болон бусдын эрүүл мэнд, амь насыг хамгаалах, аврах, анхан шатны тусламж үзүүлэх мэдлэг дадлагатай болох. Хоол хүнс, ундны ус, түш, анхны тусламж үзүүлэхэд шаардлагатай эм тариа, анхны тусламжийн хайрцаг, ариун цэврийн хэрэглэл, дулаан хувцас бэлтгэх, гэр мэтийн хөнгөн суцыг хүнс зүйлээр даруулан бэглэх. Гар утас, радио, телевиз гэрэлтүүлэх хэрэгслийг цэнэглэх, бэлэн байлгах. Мал сүргээ ойр байлгах, салхи шуурга ойрцсон үед өвлжөө хашаанд байлгах. Чухал бичиг баримт, үнэт зүйлсээ хийсгээс хамгаалсан найдвартай газар хадгалах, түүнийг гэр бүлийн бусад гишүүд мэддэг байх. Хүүхэд жирэмсэн их, өндөр настан, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тавих хараа хяналтыг сайжруулах, аюулгүй байдлыг нь хангах. Үүс тэжээлийн нөөцтэй байх, хашаа сарвчаа дулаалах, худаг усыг хамгаалах, нөмөр нүүлэг газруудыг тогтоох, түүнийг хүмүүр мэддэг байх. Мал сүргийн тоо толгойд хүрэлцгүйц хэмжээтэй өвлжөө, хашаа хурааг барьж бэлтгэх. Өвлжөө хашаа хурааг цас болон шорон дарагдахаас хамгаалсан далан болон хаалт барих. Амь насны эд хөрөнгийн болон гинтийн ослын татгалд хамрагдах. Өндөр хүчтэй цахилгааны шуумын дор гэр сууцаа барихгүй байх. Хүчтэй цасан шуурга болох тухай мэдээлэл авсан тохиолдолд хаалга цонх салхивч болон бүхэл онгорхой болгоныг хааж бэглэн таглах. Мөн 3-аас доошгүй хоногоор тооцож ус, хүнс, эмийн нөөцийг бэлтгэн гэрэлтүүлэх хэрэгсэл, эрчим хүч тасарсан тохиолдолд ашиглах зайгаар ажилдаг радио болон цас арилгах багаж хэрэгсэл бэлтгэх. Энэ үед шугамын радио телевизэрийг асааж цаг агаарын талаар шинэ мэдээлэл авах бөгөөд шаардлага гарсан үед цахилгаанаа салгах бэлтгэлтэй байх. Малчдын анхааралд мал сүргээ холын бэлчээрт гарахгүй, байнгын хариулгаатай байлгах, бага насны хүүхдийг явуулахгүй байх. Цасан шуурга байгалийн аюулт үзэгдлийн үед аюулгүй байдлаа хангаж гадагш бүү гараарай. Үүс тэжээлийн нөөцөө бэлтгэж, малын хашаа сарвчаа сайтар дуулaalаарай. Малд явахдаа суудлын машин, мотоцикл унахаас зайлсхийж, морд, хэрэг, ердийн хөсөг гэх мэт уламжлалт арга хэрэглээрэй. Малаа салхины өд бэлчээж, хүчтэй салхинд туугдан уруудахаас сэргийлж, нөмөр газар өвлжөө хашаа хорооны ойр байлгах. Анхааруулга. Олон давхар зузаан хувцлах нь хүндэрч хөдөлгөөн хорих, булмаар хүлэрч хөлсөндөө жиндэн осох аюултай. Биеийн хөдөлгөөн хорихгүй, өөрт тарсан хөнгөн хувцсыг давхарлаж өмсөх. Гадуур хувцас нэгт нэхэстэй ус нэвтэрдэггүй малгайтай байх. Хүн биеийн дулаанаа толгоогоор их алддаг тул малгай заавал өмсөх. Малчид уламжлалт төстэй дээл, малгай, монгол гутал, эсгий гутал өмсөх. Шуурганы үед ямар арга хэмжээ авах талаар дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцсан уу? Цасан шуурганд нэгэн төрсөн бол яах вэ? Алхам 1. Нөмөр газар бараадаж, хунгар цас олох, цас давхарлаж овоолоод хүн багтахаар ухаж орох. Алхам 2. Сандарч гүйж хөлөрч биедээ чийг авч болохгүй. Алхам 3. Хамт яваа хүнтэйгээ ойр сууж биеийн элчээ хадгалах. Алхам 4. Аргал хомоол өвс мөчөр гэх мэт шатааж болох юу л байна түүгээр гал гарах. Алхам 5. Цусны эргэлдээ багасахгүй тулд гараа атгаж суллах. Алхам 6. Баг ярих. Хүүтэн шингэн зүйлд нэн ялангуяа цасны ус уухгүй байх. Төөрсөн үед өөрийн байгаа байршлаа заах. Аливаа аюул ослын дуудлагыг иргэдээс 3 хүүхэд хаягаар авах боломжийг бүрдүүлж, байршлыг цаг алдалгүй тогтоох зорилгоор онцгой байдлын байгууллага нь What 3 Words программыг үйл ажиллагаандаа нэвтрүүлсэн. Түүнчлэн мэдээлэл дуудлага өгч байгаа иргэн нь оршин суугаа хаягаа мэдэхгүй, координат өгөх боломжгүй тохиолдолд өөрийн ухаалаг гар утсан дээрээ интернеттэй болон интернет үед What 3 Word программыг ашиглан 3 хүүхэд хаягаа ирүүлснээр дуудлагын байршлыг наривчлалтаагаар тогтоох боломжтой. Энэхүү программыг өөрийн барьж байгаа гар утснаас хамааран Play Store болон App Store-оос татаж ашиглаарай.
Мөн сэрэмжлүүлэг мэдээг байнга хүлээн авч заавар зөвлөмжийг дагах, гэр орон байрнаасаа гарахгүй байх, зайлшгүй гарах тохиолдолд цас шороо хүйтэн агаараас хамгаалж, малгай оролт бэйли, нүдний шил цов өмсөх, гэрэл чидэнгээ авах. Хүүхэд жирэмсэн их өндөр настан, өвчтөе, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ асран хамгаалагчтай үлдээх. Цасан болон шорон шуурганы үед аян зам гарахаас зайлсхийх. Зам зайлшгүй гарах тохиолдолд техникийн бүрэн бүтэн байдал, шатхууны нөөц, хүнс уух зүйл, явах зам харгуй, жолоочийн туршлага, ур чадвар зэргийг харгалзан үзэх. Мөн ойр тойрныхондоо хаашаа явах, хизээ ирэх талаар заавал мэдээлэх. Машин эвдэрч зам дээр саацсан тохиолдолд дуут тохио өгөх буюу антинда тод өнгийн давуу уяарай. Тусламж иртэл машинаас гарахгүйгээр машинаа асаалттай байлгах бөгөөд угаартахгүй тулд салхи сүрж зогсоорой. Автомашиныхаа яндангийн эргэн тойрон цасанд битүүрсэн эсхийг шалгана. Хэрэв битүүрсэн байвал машины утаа угаар кабинд орж угаардах аюултай. Цасан шуурганд амьд гарах нь хэн ч өөрийгөө цасан шуурганд амьдсан гэж төсөөлөхгүй. Хүний амьдрал адал явдлаар дүүрэн учир зайлшгүй тохиолдолд аян замд гараад цасан шуурганд өртөх тохиолдол гардаг. Шалтгаан нь мэдээлэл дутмаг, мэдсэн ч анхаарал сул цасан шуурганд төөрсөн үедээ ав харах хэмжээгээс судлаагүйгээс болж өртсөн байдаг. Зогс хэрэв та цасан шуурганд төөрсөн бол сандарч твдэлгүйгээр нөхцөл байдлыг ойлгож шийдвэр гаргах хүртэл төр зогсолт хийгээрэй. Ажиглал ирсэн зам газар орон хүрээлэн буй орчноос сайтар ажиглаж цаашдын төлөвлөгөөнд боц зам, мод, урамал, амтэн цаг агаар, уус зэргийг бүгдийг нэгтлээрэй. Бод нөхцөл байдлаа хүлээн зөвшөөрч төөрсөн цэг онцгой тэмдэгтэй газар зэргийг эргэцүүлж цаашаад юу хийх талаар төлөвлөөрэй. Төлөвлөл зогс бод ажигл дараалыг даасан бол өнгөрсөн замаа зураглаж орчноо таних мэдснээр амнасаа хамгаалах, улмаар тусламж дуудах, дохио өгөх гээд юу хийх хэрэгтэй талаар төлөвлөгөө гаргах боломжийг танд олгоно.